Хичээлийн шинжилгээ хэлж байгаа энэ цаг үед халдварт цар тахлын шин дельта хувьбар бүртгэгдсээр байгаа нь томохон эрсдэл дагуулж байна. За өнөөдөр болсон нийслэлийн удирдах ажлын шуурхай зөвлөгөөнөөр хотын даргаын зүгээс халдварт өвчний эрсдлийн үед нийслэлийн агентлагууд ямар зохион байгуулалтаар ажиллаж хичээлийн шинжил бүлтгэх чиглэлээр үүрэг даалгаврыг өгсөн байна. Нийслэлийн удирдах ажлын шуурхай зөвлөгөөнөөр Сүхбаатар дүүрэгт боллоо. Энэ үеэр нийслэлийн засаг даргауд Улаанбаатар хотын цэцэрлэгч сумын газар нийслэлийн харьяа газар агентлагийн дарга нарт хүргэсэн байна. Тухайлбал коронавирус халдварын цар тахлын тархалтыг бууруулах арга хэмжээг эрчимжүүлж, аж ахуй нэгжүүдтэй байгуулсан хариуцлагын гэрээний хэрэгжилтэнд тавих хяналтыг нэмэгдүүлж, халдвар хамгааллын төлөвийг шамд цагуулах, мөн эрүүл мэндийн байгууллагын хүн хүчний нөөц сэвэрдүүлж, эрсдлийг бууруулах хэлийг зохион байгуулах, эмнэлгийн тусламж үйлчилгээний хүртээ хэмжээг нэмэгдүүлэх чиглэлийг тус өгчээ. Бүх залуучууд ирээд өөрсдөө шилүүдээ дуулаа хуурцчих. За бороо болон шороо ч одоо бас ингээд шуурна шүү дээ. Салхинаас хамгаалах нэг юм товчлолтуудыг дээрээс нь ингээд хийчих юм. Ингээд ирвэл энэ бүх залуучууд өөрсдөө бас шилүүдээ дуулах, өөрсдөө илэрхийлэх ийм одоо бас орчинд нь аюул тогтоо байдлыг бас ээлтэй байдлыг одоо бий болгох талаар та нар анхаарат. Ингээд энийхээ дээвүр нэг дээвэр хийгээд нэг ихтэйхэн зохицуулчих юм аа. Яг эко байдлыг зохицуулах хийчихвэл бүх залуучууд бас нэр бүжиглээ дуулаад өөртөө одоо бас чөлөө цагаан хөрөөгөө хамталнаараа бас ирээд аль тогтой байдлыг бий болгоод өөр амьсгалыг зөөлжүүлэх үүрэг гэж бодчих. Энд дээр сайн гараад өгөх одоо асууж байна. Тэгээд дүүргийн дарганаас ч гэсэн бас дүүргүүдээрээ энэ мэтлээ одоо бас ажлуудыг залуустай чиглэлсэн Ахмад одоо үйлчлэгээний байгууллага руугаа чиглэлсэн ер нь эцэст нь ингээд нийлүүлээд ингээд багшлаа тархлаад байгууллагууд өөртөө бас өрсөлдөөн байгууллагын орлого нэмэгдүүлэх. Орчны найтаахан болгох. Тэнд одоо үйлчлүүлж байгаа ард иргэд өөрсдөө 50 орчим учраас, аль хэвтэй орчим учраас чөлөөтэй худалдаа хийх. Тэг унд уцаар одоо уур уцаартай явдаг, стресс тортог одоо ийм байдлуудыг багч гсэн одоо багсгаж өгнө. Мөн нийтийн тээврийн болон такси үйлчилгээний халдвар хамгааллын дэглэм мөрдүүлэх, цэвэрлэгээ үйлчилгээг тогтмол хийлгэж, техникийн аюулгүй байдлыг хяналттай явах шаардлагатайг анхааруулсан, халдвар хамгааллын дэглэмийг чанд мөрдүүлэхэд иргэд олон нийтийн оролцоог сайжруулах, харьяа нутаг дэвсгэрийн анхан шатны нэгжид ажиллаж буй хэсгийн ахлагч нийгмийн ажилтан олон нийтийн цагдаа нарыг үүрэг хариуцлагыг нэмэгдүүлж, мэрэгжлийн чигүүрийн байгууллагатай өдөртмөө уялдаа холбоогоо сайжруулах ажиллахыг хүссэн байна. Мөн нийслэлийн хэмжээнд кемтэрэг зөвшлөөс урьдчилан сэргийлэх ажлуудыг шуурхаа зохион байгуулах үүргийг өглөө. Грек цагаан толгой үсгийн дарааллаар коронавирус халдварын хувьбарууд нэмэгдэж байна. Энэ нөхөхөөс эрчим авч тархсан дельта хувьбар дэлхийн нийтийг түгшээж манай улсад ч эрчимтэй тархаж байна. Гэтэл захим орчинд дараагийн омега хувьбар дэгдэж дахлаажуулалт ч үр нөлөөгүй болоо гэсэн мэдээлэл төгсний дагуу эрүүл мэндийн яамтай холбогдлоо. Омега нэршил манад илэрсэн гих баталгаатай мэдээлэл гараагүй гэж тайлбарлав. Тэтгэн вирус гэсэн нэршлилтэй цар тахлын дэгдэмтгэн өвчин зүйл өнөөдөр гамма, альфа, дельта зэрэг хэмжийн чөлөврүүд болон дэгдэж байна. Тухай бүртээ дэлхийн нийтэд гаргаж авсан тархалгыг үр дүнгүй болгох хоруу чанар агуулж байгаа юм. Гэхдээ тархалгад хамрагдсан бол дээрх хөлбруудаар өвчлөө гэхэд эрсдэл бага, насбарал, хүндрэл 90-аас дээш хувьтай буурч байна гэж эрүүл мэндийн яамны газрын даргаын сайхан бидэнд тайлбар өгдлөө. Ямар чөлөөр гарсан гэсэн нийгмийн эрүүл мэндийн хариу арга хэмжээг хэрэгжүүлэх нь хамгийн чухал эдийн засгийн хүн болгоо ойлгомоор байна.